Сайн байна уу өглөөний мэнд? Сайхан амруу та? Өглөөний мэнд. За гэртээ урьж байгаад баярлалаа. За. Тантай хамт амралтын өдөр нэг сайхан өглөөний цай авах га таныг зориод ирлээ. Баярлалаа хуйлаа авч гэртээ урьж байгаад маш их баярлалаа. За баярлалаа. Би ч одоо сайхан амарсан. Өглөөний цай гэхээр одоо их л даруухан л одоо амралтын өдөр ч гэсэн хөнгөн маягаар болно. Өглөөний цай ууддаг штэ. Ер нь та амралтынхаа өглөөг яаж эхлэдэг вэ? Амралтын өглөө бол хамгийн түрүү урд өдөр нь заавал маргааш юу амжуулах вүлээ, хаагуур явах вүлээ. За өглөө нэг хөнгөн цай ууж аваад өдөр нэг бас нэг гэр бүлийнхээ өрөөнд нэг сайхан дуртай хавлаа хийж идээд тэгээд агаар салхинд гарах, цуслангийнхаа байшинд очих гэл ингээл ажил мутахгүй шүү дээ. Амралтын өдөр ажил. За амралтын өдөр бол мэдээж нөгөө ажлын ажил биш одоо гэрийн эзэгтэй ажиллал их хийдэг бах та тий. Тийм штэ. Тэг чи бол дэвстэй үед бас ажил болчих гэдэг. Тийм штэ. Угаа харчих. Гэхдээ ялангуяа бид нар шиг нөгөө уран бүтээлчдэр нь багш хүн маш их олон талын одоо юу гэдгийг яг үндсэн ажилласаа гадна нөгөө өөр одоо сургуулиас гадуурх ажил гэх юм одоо амин хувийн ажлууд янз бүрийн гэрээт ч үгүй юм уу эсвэл одоо хин нэгнтэй хамтарч ажиллах төсөл дээр хамтарч ажиллах ч үгүй юм уу за тэгэл нөгөө гинтийн хандивын тоглолтууд арга хэмжээ одоо нийгэм тал руугаа чиглэсэн ажилтай илүү одоо бас хуваарийг ялангуяа одоо тиймэрхүү зүйлүүдийг бол амралтын өдрүүд арай илүү зооддаг шүү дээ. Тэгэхгүй болохоор нөгөө жилийн өдөр ч юм бол тэр болгон бүгд амжихгүй тохиолдол их. Тэр нь та ер нь амарч гин үү? Ойрд бол ер нь л амралтгүй л байна. Тэр та хүн өдөрт чинь 8 цаг ажилладаг байхад миний хувьд бол 10 цаг ажиллаад цаг багтахгүй шүү дээ. Багтахгүй. Тийм ерөөсөө. Сайн тань руу ярьж байхад одоо чи ингээл 9 өнгөрч ийн гэдэг чинь л бас гарч ажил амжуулчаад ирсэн л гэжсэн. Би өглөө эрт бүр 7:20 гэж гараад тэгээ нэг ажил амжуулчаад эргээл гүйж гяс ороод та нарыг ирэхээс өмнө гэж ядсан нэг бушуухан одоо цайныхаа усыг буслах чигээр тэгэл байж шүү дээ. За би танд тослоо өнөөдөр. Тэгээ хоёлаа хамтдаа мэдээж айр дэж хамт зүгээр нэг одоо яриад бэлэн цай уух биш. Хамтдаа зөв бэлтгэж бас уун. Тэгээ би танд тослоо. Одоо хэлэх зүйлээ бол одоо хэлгэж болно. Өглөө ягаад гэвэл ер нь махтаа хоолой цай ууддаг тийм. Тэг ер нь бид нар бол хөнгөн цай л уудаг. Манай хоёр бол түрүүхэн нөгөө нэг нь хичээлтэй нэг нь ажил руугаа 8 гэл тийм яг миний дараахан бол гарсан. Эртэж хүмүүс байх нэ тийм. Өө тийм штэ. За баярлалаа. Амралтын өдөр гэхгүйгээр эртэж хүмүүс байх нь. За ямар ч гэсэн тэгтээ чи магадгүй ихчийнхаа энэ юуг амсаагүй баха. Энэ дарсан ногоо байхгүй юу? Та өөрөө дарсан юм уу? Тийм штэ. Би цуслан дээр манайх ч бас нэг жоохон хүлэмжрэхгүй юм те. Би уушиг гадлаа. Энэ бол одоо хараа өнөөдөр чинь хэдэн сар вэ? 4 сарын сүүл те. Тэгэхэд энийг одоо 9 сард намар дарсан байна. Тий гэрүүлээрээ дарсан. Тэгэл дүүнэр мааж гэсэн бас хамжилцаал өөрөөсөө давхар хажуугаар нь манай ногооноос хураалцаал. Бас үлжингөө идчих ногоогоо. Тий нэг жоохон ногоо таримраа иддэг юм аа. Лагер дээр гэдэг. Тий лагер дээр. Тэгээд та нарт айгу морьтой байна. Энэ бол миний яг сүлийн ногоо. За чи энийг задлчих заяа. Тий дарсан ногоо. Энэ лонгийн салат гэдэг. За мэдээж өглөө эртэм чинь хоёлаа. Өнөр сайхан. Зүгийн балаа. Дарсан ногоо ямар гоё тий. Тий энэ нас дарсан ногоо. Одоо ингээ бараг дуусч юм да. За та чи тэгвэл юу н бараг ногоо худалдаж авах юм биш үү тий? Тийм шүү дээ. Ногоо бараг би худалдаж авахгүй зүгээр шинэ ойр зуурын одоо нөгөө шинэ ногоо одоо салатны байцаа брокколи тий амархан модчгаар тэгээ нэг шинэ юу байд юм уу тий? Сонгон ч юм уу. Тэгээд ойр зуурын тиймэрхүү. За энэ сосиск. Та нэр их гоё шинэ ногоо даа. Би бас танд өөрийнхөө сэтгэлийнхэн бэлгтээ ирсэн. Энэ нөгөө алоэ вера гэдэг. За. Сайхнаас Монголд орж ирж байгаа. Ер нь бол дэлхийд дахинд бол худалдаанд гарцсан. За. 99.8% яг цэвэр алоэ ийм жуус байгаа. За баярлалаа. Тэгээд таны энэ бас эрүүл мэндэд бас тустай. Ямар гоё. Их алоэ гоё жуус гэсэн. За. Тэгээд энийг бол бид нэр зүгээр аливаа жуусыг ингээ шууд нэг доор олноор их хэмжээгээр уучдаг штэ. Цангас үед байгаа. Энэ бол тэгж явахгүй. Яг зориулт өдөрт та нэг 60-аас 120 мг-ыг л хоолны өмнө эсвэл хоолны дараа өдөрт 2 удаа уух юм билээ. 60-аас 100 мг гэдэг чинь 120 мг хэмжээгээр тийм 100 г гэсэн үг. Их жоохон уух юм бэ тийм баг тунгаар уух нь байна. За манай үзэгчид энийг харж байгаарай. Тэгээд энэ нөгөө юу юм бэ? Жишээлбэл манад одоо ийм алоэ жуус байгаа аахгүй би энийг задлая гэж бодсон. Энэ бол зүгээр л бид нар яг ундаашгал хэлж шүү дээ тий. Энэ хоёрын амтан шал өөр та үзээрэй. Энэ амт нь магадгүй нөгөө таны ботсон амтнаас жоохон өөр. Амт мото. Тэгвэл энийг би цааш нэ. Наад алоэ гэж дараа амсан. Амт мото гэж магадгүй шүү. Ямар сайн. Яг тэр хамаг нэг цэвэр алоэ 99.8% яг энэ нөгөө алоэ болохоор эн чинь өөрөө баг зэрэг тийм эсгэлэндүү амттай байд юм биш үү? Уг нь бол алоэ чинь. Тэгээд энэ жүүснүүд болохоор тодорхой хэмжээний нэг хүнд
сайхан хамтдаа таатай мэдрэмж хүүднээс сахар агуулмж ихтэй ч юм бих мэтлэнгээр байж юм шиг бид гэж ойлгосон. Ундаа талаасаа тий. Энэ бол яг цэвэр одоо эрүүл мэндийн бүтээгдэхүүн талаа гэсэн. За ойлголоо. Тэгээд уух юм бол мэдээж алуун юу бол одоо хүний биед их сайн шүү дээ. Ерөөсөө одоо бүхэл зүйлд ер нь их сайн гэдэг юм билээ. Одоо баг дуртах юм бол тоомгүйсэн байгаа. Тий. Яг үнэн. За. Их чинь юу яах хоёлаа. За. Сэр тавь хоёлаа нэг юу яах вэ? Өндөг шараад сасисгтэй. Тэгээд цөцгийтэй дарсан ногоотойгоо ингээд аяар дуусгаар нь кофе бичэн боо юм уу идэт. Ингээд өглөөний цай болох уу? Болно. Тий. Та ч бас солгоо юм биш тий? Тий би солгоо. Чи солгоо юу? Үгүй би бараа. Манай гэрт ч солгоо усуд бас нилээн бий. Нилээн байгаа юу? Тий, нилээн байгаа. Солгоо үнийг хотго байна. Гоё юм биш үү? Би урд нь ингээл янз бүрийн нэвтрүүлэгт ороход одоо юу гэдгийг хажуугаас ингээл асуулт тавиал тэгэл би өөрөө хийгээл ингээл нэг нааш цаашаа ингэдэг байсан бол одоо хоёулаа хамт ингээл яг нэг гэр бүлийн гишүүн шиг одоо чи яг миний дүү шиг ч юм уу миний хүү шиг ч юм уу ингээд бас тослно гэдэг чи айгу бас их сайхан айтайхан санагдчихэж штэ. Харин танаа телевизээс сонь сайхан юм. Манай телевизээр бол яг нөгөө хэвийн үйл ажиллагаатайгаа л өдөртөн байгаа хийх ажлуудтайгаа. Би чамайг нэг рекламанд тоглоод ахаар нь сая ингээл ороод ирсэн чинь шууд асуумаар санагдаад чи яг жинхнээсээ ихрүү гэж нэвтрүүлэг одоо тэгж хүний одоо юунд хүрдэг байх нь шүү дээ. Тийм ээ хүний сэтгэл би тэгээ чамайг айгу ихэр болов гэсэн чинь зарим талаараа ингэдэг ш нөгөө хотлол үгийг 1000 давтууд өнөн болно гэдэг шиг. За ингэ чинь өөрөө хэлчих. За харин тийш дээ яг унаа. За энийг ингэчихэд хоёлаа би юу зарим энэ тэнд гадуур ингээ явж байхад бас зарим хүмүүс их асуудаг. Настай хүмүүс их сонирхож асууна. Тэгэн штэ хөөргөд эдгээр чинь өдөрт ингээл зурагт л үзэн өөр юу хийж байгаа. Тэгээд асуугаад нэр ихэр юм уу гүм бол гэж асууад. Яг үн тэгэн штэ. Нэр найдлах уу болох уу? За чи энийг ингэж хэрччих үү? За. Ингээд тийм ээ. Ингээд халаа ингээд шаруул зүгээр болов гэж байна. Шахтай гоё юу. Тийм ингээд шаа яачдаг. За ойлголоо. За чи түл яачих. Тэгээ энийг хоёлаа энэ сонгоно. Ер нь танаа гэрүүлээр ингээд хамтдаа бөөнөр хоол хийх тохиолдол юм ирэх байна. Оо байлгүй яах вэ? Манай нөхөрч сайн хоол энэ хүүч сайн хоол энэ энэ чихрээ нэрээ яач. Өөртөөхөө ер нь тэгэхээр гэрүүлийнхээ хэрэгцээний ногоог бол ер нь бараг л өөртөө тарчдаг юм шиг тариад. Тэгээд тэр тарьсан ногоогоо сайхан дараад авчдаг тий. Тийм дараад авчин. Энэ хамгийн тий хамгийн эрүүл зүйл шүү дээ. Тийм учраас л ихсэн бас өөртөө ногоогоо. Тэгээ манай чинь байдцаа лууван энэ жил нэг жохон төмөс ургасан нэг ийм хин жижиг нэг бүхэл өрийн төмөс шиг жижигэн төмөс ургасан. Яг төмөс тарьж үтсэн чинь арай жижигэн тэгсэн мөртлөө айгу амттай. Ногоо тарихаар тэгээд ер нь арчилгаа хэрэг гайгүй тэгэл өөрөө байглаараа тэгэл сайхан яачин шүү дээ. Багшлна. Тий. Ажлын 5 өдөр багшилчин. Багшлна. Амралтын өдрүүд нь тэгээд босоод одоо уран бүтээлийн ажлуудыг хийгээ явчихна. Тэгээд ногоогоо тарьж. Тэгэл одоо амжуулахгүй гэдээ яг одоо тэгэл амжуулна шүү дээ бид нар чинь тийм ээ. Хүн ер нь ажил завгүй байх тусмаа их зүйлийг амжуулдаг гэсэн юм шиг үү тийм шүү дээ. Завтаа байх тусам тэгэл хүн улмал тий хойрох суугаал тэгэл хамаг хөл гар нь өвдөл ямар сайнлаа хөшөж өгөхөөс хөгшөрч өгдөггүй гэдэг тийм үг байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр зэрэг бас аль болохоор юмыг амжуулах гал үзэж явдаг шүү дээ чинь. Ич айлын хамгийн том доороо 7 дүүтэй. Тэгээд дүүнэртэй бас хэлдэг та нар аль болохоор бэлэн юмыг итгэх гэж бэлэн юм руу тэмүүлж дэлгүүр хошоохээс илүү өөрсдөө болж өгвөл бас юм хийж сурах гарын доорх материалаа ашиглаж бас өөртөө хоолндоо тий бүх үйл зүйл дээр бас анхаарлаа хандуулж явах хэрэгтэй гэл. Тэгэл манай дүүнэр чинь одоо бүгдээрээ хөрх юм манай цусн дээр хамт очиод бүгд ногоо цагааг адилхан тарилцаал тэгэл бас өөрсдөө намар нь хамтдаа ургацаа хураагаал ногоогоо дараал тэгэл эргээл тэр шинж хэлээр тийм эмэгтэйчүүдийн баяраар цагаан сараар ялангуяа бүгдэнд нь маш их хэрэгцээтэй. Тэгэхгүй одоо ингээд ийм лаасалсан ногоонууд чинь аюу амт мут болсон юм л шүү дээ. Тэгээ яагаад ч юм ер нь өөрийн дарсан ногоо арай илүү л байдаг юм уу гэж боддог. Гэхдээ чи амтлаг учраас сайн мэдэхгүй л те. Амтлахаараа дараа нь хэлээрээ за. Тийм. Өнөртөж ийдсэн өндөр нэг сайхан өнөрчлээ. Тийм үү. Тэгэхээр яг миний төсөөлж байгаа амт бол баг байгаа хаа гэж бодчих. Та ч айлын том юм чи мэдээ. Тийм айлын том. Айл эртэл. Тэгээ чи ер нь хойно оюутан байхын л ингээл анх ерөөсөө их чинь гараа угаацсан ш. Хойно оюутан байхын л тэгэл бид нар чинь тэгэл одоо хоол унд хийж сурах ажлуудыг хийж шүү. Айлын том чинь бол ер нь яг л юу шиг байдаг шүү дээ тий. Бүх юмны ардагчуд эцэг ихийг л бол оролдог хүмүүс шүү дээ тий. Энэ бол үнэ. Би ч одоо ёстой жинхэнэ унган комбинатын хүүхчүүд тий.
Тэгээд нөгөө манай дүүнер чинь жоохон төрүүчээсээ гарсан. Тэгэл эндээ нэг нь тэрэл эндээ нэг нь хөтлөөл тэгэл борцгоо хийгээл. Өө тэгэл борцгоо хийгээл орой ээж авыг ирэхээс өмнө хоол бэлэн байх хэвээр. Тэгээд нэг хөөрхий нэг чадгаараа гурилтаа лавшаа зурчихна. Чадгаараа нэг борцог хийгээл тэгэл дүүнэрээ тухайд борцогтал тэгэл өнжүүлэх үзэндэл байдаг гэсэн. Нэг аав ээж нь цалин тэр үед социализм үед цалин буухад бол нөгөө цаг цагаар нэг цадна, цагаан сараар нэг цадна гэдэг шиг цалин буухаар нэг гоё шин. Одоо хям юу гэдгийг тэр үед чинь их гоё чихэр бичэн банка гэж байдаг гэсэн. Тэгэл тэд чинь авч идэж нэг жоохон баярлцгаал. Тэгээ бусдууд нь сайхан борцгоо. Жоохон давс жоохон перцэж тий. Оо тийм өөрөө таардаг. Тэгээ мэдээ энэ брокколинаас биш юу лээ укропноос жоохон хийсэн юм. Таны хамгийн сайхан хийдэг хоол ямар хоол вэ? Гэтэ энэ гэр бүлийн ер нь гэртээ за би духовкнд янз бүрийн хоол юм. Одоо энэ духовкнд бол янз бүрийн хоол яхав бэ хийгээл үзэн дээ. Тэгэл ер нь хоол хийх тустай дуртай. Манай гэр бүлээрээ би хийн гээд зарим улсад чинь хоол хийн гэхээс илүү гадуур хооллох их дуртай болчих манайхан одоо харахад бас тий. Бас гэр бүлийнхээ өрөөнд хаяа улсыг тэгж гадуур хоолмоод идэхэд бас нэг сайхан. Тэгээ зоогийн газар хооллох гэдэг бас сайхан. Сайхан. Одоо нэг үе яваад бас сайхан болчихжээ. Гэхдээ ер нь амралтын өдрүүдэд аль болохоор гэртээ байхыг л боддог. Сайхан баянштай цай чанаал эсвэл сүйтэй цай хуушур тайч юм уу. Тэ? Бууз бол ойлгомжтой. Тэгээ зав заа гарсан үедээ бууз хийж идэх хэрэгтэй. Таны өөрийн жоохон Европ хоол бол жоохон хийх дуртай. Яг л нөгөө хойно олон жил тий, оюутан байсан болохоор армян маягийн хоолч гэдэг юм уу, плов биднээс бас хийх дуртай. За одоо хоёул энийг ингээд сайхан хэрэгтэй. Тэсэлгүй амсчий да төрүүлээд. Оо тэг. Амсаад үз. Гайгүй нөө. Өстөө гоё амттай байж шүү. Одоо Орос маягийн Оросод бас ингэж юу яадгийг. Нөгөө крагер бас оноод байдаг шүү дээ тий. Янз бүрийн нот тийм шүү дээ. Ер нь төстэй. Наа чи ингээд луунг тосонд ингэж игнэж болгодог байхгүй юу? Жохон амтлагч игээл. Өстөө гоё таасан байна. Яа баярлалаа. Ашигтай. Төрсөн өдөр бол бас юу яачтیں۔ Заавал гаднаас торт мортгүй их чинь өөрөө тортоо хийчтэй. Оо за. Тий. Би ч залуудаар нилээнд төрсөн өдрөө их тэмдэглэдэг. Манайхан бүтэн өдөржингөө ямар сандаа манай нэг дуучин ёо бүтэн жилчин гэж чиний төрсөн өдөр хэлээд гэж юу? Тортыг идэх гэж хүлээлээ гэж хэлчихсэн. Энэ жилийн төрсөн өдөр бас их гоё болох нэ. Энэ жилийн төрсөн өдөр онцгой гэж. Энэ жилийн төрсөн өдрөө бас онцгой болох байх гэж одоо бодож штэ. Тий. Энэ жилийн төрсөн өдрөөр зөвхөн гэр бүлийн найз нөхдийн хүрээнд хийхээс гадна үдгчтэйг хамтдаа хийх гэж байгаа. Тийм. Та нараас мэдээл авсан уу? Таны төрсөн өдрөөр одоо тоглолт болгож байгаа юу? Таны тоглолт. Тэр нь тоглолтын тоо бол одоо тайм алдсан гэж үү? Оо бас яах вэ? Ер нь тодорхой хэмжээнд бол нэлээдгүй тоглолт хийсэн. Монголд болоод гадаадд хөдөө орон нутагт бол хамтлагтайгаа, соёл эрдэнэ хамтлагтайгаа социализм үед бол бүр их явж байлаа. Тэгин тий. Маш их төлгөө дуран бүтээл гэж. Тийг л тийм шүү дээ. Заавал тий. Тэгээд чинь өнгөрсөн жил үерхэл чамаагаан андигнан гээд нэртэй багш нарын одоо барилдлагатай тийм тоглолт хийсэн. Тэгээ хамгийн гол нь тэр тоглолт бол юу вэ гэхээр зэрэг одоо би бас багш хүн өнөөдөр яг юу хийж бүтээж байгаа энэ хүн одоо багшлал өдөр болгон дуулж харагдах ч хүн дуулахаач болцсон. Ер нь одоо бараг зодгоо тайлцсан ч гэж ойлгож байгаа ч үзэгчд байлаа. Тэгэхээр зэрэг би бас өнгөрсөн жилийн ер нь бас 20 жилийн хугацаанд би бас чамгүй л бас хүүхдүүдийн төлөө, хүүхдийн сайн сайхны төлөө өөрөөр хэлбэл тэр хүнийг дуучин болохоосоо илүүтэй яаж энэ хүнийг жигэн хүн шиг одоо зөв төлөвшүүлж, урдгийн зам мөрийн зөв гаргах уу ч гэдэг юм уу. Тэгээд ер нь бүхэл тал дээр л одоо тэр хүүхдийг бас өвдөгч болохын төлөө л өөрийнхөө
сэтгэл зүрх, хоёргүй сэтгэлийг зориулсаар нэг мэдсэн чинь одоо яг ингээ 20 жил болж байна. Тий. Тэгээд өнгөрсөн жил би бас үзэгч түмэндээ хамгийн гол нь ямар хүүхдүүдтэй, залуучуудтай ажиллаж ирсэн. Тэд нар маань өнөөдөр ямар шүүн амжилтын төвшөнд явж байгаа гэдэг үндсэндээ тэднийхээ амжилт одоо уран бүтээл дээр суурилсан тийм тоглолт хийгээд үерхэл чамаагаа нандгна гэсэн тийм цомог бас гаргасан. Тэгээ өнгөрсөн жил тэр дуу маань нэгдүгээр 30 нас зоглолоо. 3 гарьяатаас бүтсэн дуу байсан. Дуу байлээ. Ингээд яг өнгөрсөн жил би тэрийг анзаарсан шүү дээ. Урд нь хүн анзаардгүй юм байна. Монгол улсын гарьяат өгш гал мандах. Монгол улсын соёлын гарьяат зүтгэлтэн Эрдэнэт хотын Монгол хэл уран зохиолын багш мандахсан. За тэгээ миний бибид гурван явчир дуулсан дуу маань соёл эрдэнэ хамтлагтайгаа анх яг одоо ороод юм даачгүй нэг 2 жил болж хат би тэр дуугаа гიშгэлж ирсэн түүхтэй хамт олонтойгоо тэр дуугаа гаргажсэн. Тэгээд л яг тэр үерхэл чамааг нандгна гэсэн тэр дуугаараа нэрлсэн тийм тоглолт. Тэгээ гол нь би өөрийгөө үзүүлэхээс илүүтэй шамнараа бас үзүүлэе гэсэн тийм санаа өвөрлөж ирсэн байхгүй. Тэгээ яг зарим нэг үзэгчд нь яг тэгээд багшийн барилгаатай мөртлөө бараг л их дуун одоо энэ багш өөрөө л тоглоно гэсэн байдлаар л нөгөө бодож орж ирсэн улсуудад жоохон сэтгэл дундуур байсан юм шиг байна. Энэ удаа гэхдээ би тэрнээс бол нэг имээгээгүй л дээ хүн хүний өөрсдийн одоо бас үзэл бодол санаа үзэл. Тэгээд энэ удаагийнх нь бол шал өөр яг жинхэнэ утгаараа одоо яг миний өөрийн бие даасан бас юм тоглолт болох гэж байгаа. Би мэдээч одоо үзэгчдэд хүргэсэн үзэгчдийн сонсох дуртай одоо шин зүйл хийхээсээ илүүтэй би бас миний олонд хүрсэн дуунууд маань дандаа соёл эрдэнэ хамтлагийн маань тэр сайхан алтан үетэй бүх энэ уран бүтээл маань холбоотой. Тэгээд яг тэр уран бүтээлээрээ л би үзэгчдэд бэлэг байраа. Шин зүйл шин одоо юу гэдэг содон өнгөстэй юм бол байгаа л да. Тэгээд тэрийг би бас нэг бүгдийг ярмааргүй л байна. Үзэгчд маань өөрсдөө үзэл бас арай бас өрмөц сэтгэл төрөх болов ямар ч байсан энэ үзэгчд намайг үргэлж дэмжиж над урам хайрлаг энэ сайхан үзэгчтэй бол би бас үргэлж баярлаж энэ үзэгчд та нарынхаа энэ сайхан энергиэр л би өнөөдөр бас магадгүй энэ том тоглолтын ард гарах гэж ингэж өдийн насан дээр бас ингэж зүтгэж байгаа болоо гэж бодоод байгаа шүү дээ. Тийм. Таны хуучны сайхан дуулж байсан уран бүтээлүүд гэвэл ер нь их сайхан дурсамжтай. Тэр дуун дээр олон дурсамжтай хүмүүс олон л байгаа бах та. Дуу гэдэг чинь өөрөө нэг дурсамжийг аваад явдаг шүү дээ. Тэр дууг сонсоход нэг тэр дууг сонсч ирсэн тухайн цаг үе хүнд эргээд санагддаг тийм. Яг үнэ. Би ч гэсэн ингээд бас яг тэр үеийнхэн дуулж байгаа таны үед бол бүр илүү дурсамжтай байна. Би яг ингээл ийм хуучныхаа дуунуудыг ингээл ярихаар яг л тэр үе рүүгээ буцаад очсон юм шиг бүх манаа тэр сайхан уран бүтээлч маань эргээд хажууд байгаа юм шиг. Одоо би эндээс гараад тэтэнтэйгээ уулзаал очиод тэтэнтэйгээ сургуулаа хийгээл тоглолтынхаа бэлтгэл рүү орох гэж байгаа юм шиг. Ингээл яг ажил хийвэн бүх юм хийвэн. Яг л соёл эрдэнэ хамтлаг маань яг бүрэн бүрэлдэхүүнээр намайг тэм түлээж байгаа юм шиг. Айгуу сан тийм сэтгэл ингээл өөр ирэхгүй мэдэрдэг. Соёл эрдэнэ хамтлагаараа бүрэлдэхүүнийг бүрдүүлж гарч ирэх боломж. Одоо их чинь бол ер нь бол яг хуучин составаараа би бас тоглох гээд. Гэхдээ хуучин состав гэхээр бүр одоо миний өмнө байсан нараах маань ч юм уу тийм биш. Өөрөөр хэлбэл нараах бол би мэдээж хүндэтгэлийн одоо судалж суулгана. Би яг өөрийнхөө үеийн буюу миний дараа манай соёл эрдэнэ хамтлагтай яг холбоотой бид нар ялцж авахгүй хамт уран бүтээл хийж байсан. Тийм уран бүтээлчтэй би яг нэгтгэхэд бөмбөрчний хувьд бол цомо маань одоо би энэ харьцангуй илаашраад сайн болж байгаа. Гэхдээ дахиж бол тоглох бол одоохондоо тийм боломжгүй байгаа. Тэгээ цомо маань аягүй уран бүтээлийн амжилт төсөөд найз нь одоо энэ удаа бол тоглолтод нь орж чадахгүй ч гэлээ. Би өөрийнхөө шав болох манай соёл эрдэнэд бол маш их илэгтэй. Дээр нь манай соёл эрдэнэ бас л миний өмнөх одоо бас сайхан алтан үед нэгэн үе олон сайхан уран бүтээлээрээ бас гайхагдчихсан. Дамдин гэж сайхан уран бүтээлч байсан. Тэр сайхан уран бүтээлчийн бас ойрын хамаатан хүүхд юм байлээ. Тэгээд явж одоо бас манай саунд хамтлагийн бөмбөрч Батбүрүүгээ залуу. Тэгээд Батбүрүү маань тоглоно. Тиймэрхүү байдалтай. Тэгээд манай чи гайх бах манай соёл эрдэнэ хамтлагт чинь одоо өөжги манай үлзий орших. Тэ? Үлзий орших чинь тий гитарч үлзий орших чинь нэгэн үе нөгөө юу яасан штэ. Бас соёл эрдэнэ хамтлагт уран бүтээл тойруулж явахдаа тий
манай Никтоны Баачка байна. Эдгээр чинь бүгд нэгэн үе хамт одоо манад бас ороод тэгээ бидэртэй чинь хамт уран бүтээл эдэр тойрвж ирсэн. Энэ юу вэ? Тэгээд өөжгийгөө бас дуудсан байгаа. Бас манай галсан ахын л бас шав нарын нэг бас агуу гитарчин. Тэгээ өөжгийн маань бас тоглоно. За манай Соёл Эрдэнэ хамтлагт яг анхлан би орж ирэл бас удаачгүй одоо жилийн дараа гэх юм уу да. Манай Батуулт гэдэг нэг даралт төгжимч байгаа. Батуултыгаа бас дуудсан байгаа. Батуулт маань бас даралт төгжимчнөр. Тэгээд тэгдэж нөгөө дараа нь айзанд байсан мөн үгүй даралт төгжимч одоо манайд бас нэлээ одоо 10 хэдэн жил бас л бидний маш сайхан олон сайхан дуунуудыг одоо тэнд байгаа да тэр зураг нь тэнд харагдаж байгаа. Тэр хамгийн дээдлэлт байж байна. Тэр Батуултыгаа бас дуудсан байгаа. Ингээд нэг ясна да. За мэдээч манай уран сайхны удирдагч Соёл Эрдэнэ хамтлагийн одоо яг гол суурин дээр нь байгаа манай Томжгаа буюу Монгол Улсын гавьяач жүжигч хөгжмийн зохиолч Томжгаа маань байна. Тэгэл одоо яг ийм халуун бүрэлдэхүүнтэй бас бид нэр өөрсдийнхөө соёл эрдэнэ тэр үеийн сайхан дуунуудыг бол бас их шиглүүлнэ. За тэгээд дээр нь бас залуу бас хамтлаг ихчийнхэн ард бас тоглохоор бас уран бүтээлээ одоо бас чиглүүлэн ажиллаж байгаа. Энэ нь бол фикс хамтлаг. Яг тоглолтыг ерөнхийд нь найруулж бацч одоо яг тийм гоё цоошин уур амьсгалд би болохын төлөө ажиллаж байгаа хүн бол найруулагч Улаанбаатар чуулганы дарга манайхан ч одоо рок мөнгө сайхан гэдгээр нь хандахгүй. Рок мөнгө сайхан ажиллаж байгаа. Тэгээ бид хоёр бол айл эртний одоо игчдүү ус шиг юм хуурай игчдүү ус шиг болцсон улсууд. Яг одоо тань шиг ингээ та байна уран бүтээл хийж байгаа хүмүүс тоглолтоо хийнэ гэдэг тоглолтоо хийх одоо уран бүтээлийн юм ирчвч байгаад байна гэдэг юм байна. Та өөрөө залуу үеигээ бэлдэж байгаа багшилж байгаагийн бас нэг шинж юм болов уу гэдэг. Тий яг зөв хүнийг сургаж багшлна гэдэг маань өөрөө эргээд байнга ингэж өөрийгөө хөглөөд тий шүү дээ байнга өөрөө суралцаад би оюутанд зааж байгаа мөртлөө эргээд яг би тэр оюутнаас бас суралцчихлаа байхгүй. Тийм биз тий. Багш шавын барилгаатай байсан ч гэсэн эргээл би чинь яг тэр орчин хүртэл намайг сургаал байгаа байхгүй юу. Би өөрөө давхар суралцаал хүүхдүүдээс сургаал багш хүн гэдэг бол үргэж өөрөө дэвжиж дээшилж бүхнийг ингэж тэргүүлэхийн төлөө бас өөрөө тэгж хүчин чармаалт гаргаж явах ёстой. Түүнээс одоо би ер нь одоо болоо доо яшиг гэдэг бол энэ бол зөвхөн манай монголчууд бидэнд л жоохон байдаг тийм хуучин сэтгэлгээ юм уу би жоохон тийм бодолтой биш ах уу. Гэхдээ бас тийм биш байх гэж бод. Яг бол надаас илүү настай бүр өндөр одоо 70 гарцсан ч юм уу 60 хэдтэй ч юм уу одоо тийм улсууд маш гой одоо өөрийгөө сайхан авч яваад маш супер ажил хийгээд бүр ингээл ястаа гайхалтай ирч хүчтэй явж байгаа улсууд байна шүү дээ. Их чинь одоо гадаадад маш олон орноор өөрийнхөө орчин үеийн энэ урлагийг сурталчлах ажилд, сурталчлах үйлсд, за уралдаан тэмцээнд бол би хамгийн их одоо социализмын үед ялангуяа хамгийн их явж ирсэн одоо дуучтаас гэж ярих юм бол хамгийн түрүүнд одоо анхны шагналыг авч ирлаа. За хамгийн түрүүнд манай Соёл Эрдэнэ хамтлаг олон улсын уралдаан тэмцээнд хамгийн анхны шагналыг Соёл Эрдэнэ хамтлаг авч ирсэн. Би бол одоо Соёл Эрдэнэ хамтлагт орсноосоо хойш бол анхны томоохон хэмжээний уралдаан дээр Азийн дуу хоолой уралдаанд ороод 3 дугаар байранд ороод тэгээд яг Чингис хаан хамтлаг гэдэг нэрээр ороод манай Чингис хааны жагаагийн өөрийнх нь зохиосон одоо Чингис хаан дуугаар за манай галсан ах юм байна одоо хүн болгоны мэдэх соёлын гавьяа цэцгэлтэй эрдэнэсэн төржийн шүлэг Монгол улсын анхны гавьяач жүжигчин галсан бат ах юм байна хөгжим Тэмээн жингээ цуваа гэсэн сайхан дуугаар бид нар хамтлагаараа тухайн үед бол 2-3 шагнал авч ирсэн. Тэгээд тэрний дараа 93 4 оноос бол манай одоо за Никтон хамтлагч орж ирсэн. За Сарантуяа 96 7 онд байна. За би тэр харин оны буруу хэлж магадгүй тэр үед бол Гран При авчихсан. Тэгээ манай Соёл Эрдэнэ хамтлагч нь 1991 онд бол Японы одоо бүр дэлхийн рок pop хамтлаг дуустын тэмцээнд хамгийн анхлан монголчуудаас бол хөл тавьж анхны тэр том наадамд оролцож 6 дугаар байрнаас орж ирсэн. Ийм төвхтэй. Зүгээр тэрнээс өмнө дэлхийн залуучууд оюутны 10 дугаар их наадамд Соёл Эрдэнэ хамтлаг байна. Би тэгэхэд тэр үед бол зүгээр жоохон бацаа хойно оюутан байхад бол 70 хэдэн онд бол одоо манай анхны Соёл Эрдэнэ хамтлагийн ууган гишүүд болох одоо Наранбаатар ах маань одоо соёлын гавьяа зүтгэлтэн Баатар сүх ах шүү дээ. Баатар сүх ахын хөгжим одоо манайхан нөгөө юугаар нь сайн мэдэн шүү дээ. Одоо цаг үеийн мэдээгээр дан тэр аялалгыг одоо анхлан тоглож юу авч ялаа шүү дээ. Би энийг ирүүлэхээсээ хайгаад чи иргүүлчихөө заадаг. Би нөгөө талчдаг байхгүй. Тэгээд
тэрүүгээр анхны алтан медаль авч ирсэн түүхтэй манай Соёл Erdne намтлаг. Тэгэл яг бас уншааг үзэг мэдээг бол тийм л баг. Гэтэ ер нь бол жоохон ер нь бидний үеийнхийг бидний өмнөх үеийнхийг ч гэсэн бидний дараа үеийнхэн болоод тэрний дараагийн үед бүгд мэдчих хэвээр. Түүх бол түүхээрээ л үлдэх ёстой шүү дээ. Буруу ташаа мэдээлэл үзэгчдэд хүргэх олон танигдсан манай гайхалтай уран бүтээлчдээс хүүхдүүд, залуучууд, үеийн энэ олон сонсогч үзэгчд чи яг тэр ойлголтоор л хоош-хооштой явна. Тэр ойлголтоор магадгүй сонин сэтгүүл тэгж бичээд мөнгөлөгдөөд үлдээд тэгэл энийг бид нар мэдэхгүй өнгөрүүл яг түүх нөгөө говь одоо говьих тийм байдал чинь одоо яг бий болж байна гэсэн үг байхгүй. Ингэж байгаа үг шидэл хэрэгүүлчихэл тээ. Тэгээ яг за их чинь юу яач. Жохоо энэ үгүй ингэж. Их чинь өөр нөгөө юу аваад ингээд үгүй. Чи наатахаа ингээд байж. Их чинь хоёлаа энүүгээр ингээд ийм ч юм ихээр яг ингэж нэг манай хүн эргүүлчихдээ. Хоёлаа ингэж их чинь зүгээр ингээд эргүүлчих. Хоёлаа нэг ганц өндөг шарах гэж гоё юм болж байна. чи бас нэг жохоо эмээ гэдэг. Тэрээс хаяад бол эргүүлчихдэг юм байна. Ээл эргүүлчихнэ айл. Оо болоолаа ингээл хайлаад чи. За. Тэгээд их чихэн энэ тоглолтын нэг онцлог яахтай би зүгээр цухас нэг зүйл хэлье. Би одоо бас магадгүй намайг бас зарим улсууд яаж яваад урлагт хүл тавьсан юм бол гэж. Би чи нөгөө бүр багасаа 8 настайгасаа л хөгжим мужийн дунд сургуулийн 20 хил хөгжмийн ангид би сурч анхлан тэгж орж исэн байхгүй юу. Тэгэл би явсаар хагаад ер нь би дуучин болно гэж хизээж би ёстой амьдралдаа би зүудлээгүй явсан. Энийг бол би бас үзэгчдэд хэлжлээсэн. Тэгээд нөгөө хойно оюутан байхад чинь Монгол улсыг сурталчлах тийм чиглэлийн та чинь аль сургуульд нь Армян улсын Ереван хотын хөгжмийн багшийн коллежид хэл суралцаа 4 жил. Тэгээд дараа нь хөгжмийн консерватор буюу хөгжмийн дээд сургуульд 5 жил ингээ 9 жил суралцаад. Тэгээ хажуугаар нь бас тэр үед 76 онд би анх хөгжим мужийн дунд сургуулийг төгсгөөгээр дундаасаа нөгөө хуваар ирдэг байхгүй. Нэг ангид 2 хуваар ирэхэд тэр 2 хуваарийнх нь нэгэн дээр нь одоо бас таарч ингэж явсан. Тэгээс хүүхд болгон бас тийм явах боломжгүй л дээ. Нэг ангид 2 хуваар ирээл тэрэн дээр одоо тэр анги хэдэн хүүхдээ нүрсэлддэг л байхгүй. Тэгэл тэр үед бол тийм явах боломж бүрдээл. Тэгэл яваал 76-аас 85 он хүртэл тэнд суралцж. Тэгэхээр сургуулийг төгсгийн хажуугаар 77 оноос одоо дуулах үе маань эхлэж. Тэгэл манай тэр консерваторийн буюу хөгжмийн дээд сургуулийн багш нар айхтар анзаарсан л да намайг бас дуулдаг юм байна гэдэг янз бүрийн каналаар мэдээл. Тэгээд бас манад хамгийн анх одоо энэ зөвлөлт холбоод улсад тухайн үеийн зөвлөлт холбоод улс гэж байсан чинь задраагүй. Тэгээ анхны одоо эстрадын мэргэжлийн дээд одоо одоо юу гэдэг боловсон хүчин бэлтгэх мэргэжлийн чиглэлээр ингээд юм улсын филармоны дэргэд тэг унтраач. Улсын филармоны дэргэд ийм 2 жилийн сургууль нэгтлээ. Тэгэхээр энд одоо чи явах хэрэгтэй гэдэг. Тэгээ би тухайн үед бол ерөөсөө ганцхан мэргэжлийн шалгалт өгөөл. Тэгээд одоо нэгсэндээ Монголд бол анхны дээд боловсралтай дуучин хөгжимчнэр ингэ төгсөж ирсэн. Тэнд бол давхар төгсөөд ингэ 85 төгсөж ирсэн баг. Тэгээ миний түүх бол ерөөсөө амархан шүү дээ. 85 оноос одоо хүртэл ингэ Соёл Erdne хамтлагаараа овоглоод явж байна. Яг нь 2012 оноос хойш бол албан ёсоор одоо соёлын төвөргөний дэргэд манай Соёл Erdne хамтлаг чинь барилддаг шүү дээ. Манай хамтлагийн өрөөгөөд маш сайхан өрөө соёлын төвөргөнд байна. Тэгээ би 2012 оноос бол албан ёсоор соёлын төвөргөнөөс одоо нөгөө 2 газар одоо 2 албан газар бол зэрэг ажиллаж болохгүй гэдэг тийм зарчим бол үйлчлээд эхэлсэн шүү дээ. Тэгээд тий аль нэг газараа дагнах хэрэгтэй гэх. Тэгээ би чинь нөгөө 98 оноос эхлээд одоо багшийнхаа ажлыг хийгээд эхэлсэн байсан. Тэгэл одоо орчин үеийн хөгжмийн урлагийн тэнхэн болтлоо манай соёл урлагийн сургуулийн хөгжмийн урлагийн сургуулийн орчин үеийн хөгжмийн урлагийн тэнхэн гэж байгаа. Тэгээ тэр тэнхмийн эрхлэгчээр ингээд ажиллаж байгаа. Өнгөрсөн жилийн тоглолтод их чинь нэг үерхэл чамааг нандагнан гэсэн тоглолт хийхээ хажуугаар шамнар маань бас миний дуунуудыг коверлож дуулаад бас мэргэжлийн студиудад бичүүлж багштай бас бэлэг барьсан.
одоо энэ дискийг чинь танай хамт олон бэлгэлээ. Оо за. Гоё. Энд ингээд л одоо манай шан нарын өөрсдийнх нь зургнуудтай энэ манай Соёл Erdne намтлагын маань бас тухайн үед дуулжсэн дуунууд. За тэгэл манай хүү хүртэл дуулсан байгаа. За миний шанаа уран бүтээлчд ингээд энэ бүх дуунууд ингээд байж шин. Тэгээд одоо энэ жил болохоор зэрэг нэг өвөрмөц зүйлний баялаг зэрэг би яг энэ тоглолтоо маагчин дүүтэй хэлэг болгоё. Энэ жил нэг юу гэдгийг нэг онцгой мэдээ гэх юм бол дуучин хүн анх удаага дан хөгжмийн CD гаргах гэж оролдож байгаа миний би. Тэгээд энэ CD-г бол би маш олон жилийн өмнөөс бодсон л да. Аваагаа амьд зэрэг байхад л бас нэг аавда зориулсан намайг одоо урлагт ганц одоо хөтөлж оруулж намайг үдий зэрэгтэй явах тэр зам мөрийн заасан гол хүн бол яалтж байхгүй аав маань. Тэгээд бас аавынхаа сайхан дурсгал зориулаад аавыгаа амьд зэрэг байхад одоо ядаж хөгжмийн CD гаргаж баярлуулж чадаагүй ч гэсэн одоо бас нэг сайхан CD гаргаад үзэгч түмэндээ билег барьчихсан. Тэгээд нэг сайхан арт түмэндээ хүндэтгэл үзүүлсэн сайхан тоглолт хийчихсэн гэж их олон жил бодсон. Тэгээ бодож явсны эцэстээ бодож явсаар энэ жил яалтж байхгүй өөрийнхөө төрсөн өдрөөр буюу 5 сарын 9-нд миний төрсөн өдөр. Тэгээд энэ төрсөн өдрөөр үзэгч түмтэйгээ энэ баяраа хуваалцгаар энэ тоглолтыг хийхээр тэгээд одоо сард нь гарах гал ингээ явж байна. Тэгээд энэ тоглолтыг тохиолдуулаад аавынхаа дурсгал зориулсан тэр хөгжмөөрөө CD гаргаж одоо бараг дуусж байгаа. Тэгээд тэр CD маань тоглолтоос өмнө амжаад ирчих болов уу гэж би бас бодож байгаа. Тэгээд тэр CD болохоор зэрэг дан хөгжим зориулсан буюу одоо морин хэл хөгжим зориулсан юм CD байгаа. Тэгээд би энэ тоглолтод бас морин хэл хөгжмөөр бас хэдэн магадгүй үзэгчид зарим нь огт сонсоогүй ч гэж магадгүй зарим нь ч яг сонссон ч номер байж магадгүй. Ер нь мэдэхгүй хэлж мэдэхгүй байна. Өөртөө ирээд үзээрэй л гэж би хэлмээр. Тоглолтод бол манай рок попын мэдээж олонний танил сайхан хэм орон бүтээлчд орж ай дуугаа хүргэж өөрсдийнхөө чин сэтгэлийн үгийг илэрхийлэх одоо ийм зүйл бол байгаа. Жишээлбэл за мэдээж Соёл Erdne намтлагт бид нар чинь нэгэн үе одоо мөр зэрэгцэж олон сайхан уран бүтээлийн ард гарсан Чингис хаан намтлагийн одоо ахлагч жаргал сайхан дэс зэргийн жаргал сайхан Монголын ажижигч. За одоо анхлан би Армянаас одоо яг дөнгөж төгсөж ирээл Улсын филармонд гоцлол дуучнаар ажиллаад удааг байж хахад одоо анхны шамирын нэг гэл үлгийдэж авч ирсэн юм бол Монгол Улсын гавь жижигч Ариуна. Тэгэхээр Ариуна манаас ирнэ. За дуучин нар маань анх дөнгөж өдөөнөөс хөл тавьж орж ирж одоо болох хүслэн гэдэг тэмцээнд 90-ад онд билүү 91 онд билүү анх тэр уралдаанд орж ирээд юу ч мэдхгүй нэг охин манай Соёл Erdne өрөөнд орж ирээд тэгээ нэг хөөрхөн хөдөө болгоноос одоо юу гэдэг аймаг болгоноос шалгарсан хүүхдүүдийн нэг нь өсгөлөөс шалгарсан наран байсан. Тэгээд наран гэх мэтээр ингээл одоо бас анхны гам дасгал унших. За тэгээд одоо яаж дуучин болох вэ гэж одоо тухайн үед би бас нэг юм хэлж өгч ярьжсэн. Энэ наран маань бас ирж бас ай дуугаа өгч мэдлэгээ дэвшүүлэх баг. За харангийн одоо лавг сурам гэж Монгол Улсын гавьж үчсэн. Лавгатагаа бол би бас бид хоёрын нэг сайхан дүэт байгаа. За энэ дуу бол бас хүмүүс дуулангууд барыг мэдэх байхаа. Дуу би лавгатагаа хамтарч дуулна. За тэгээ мэдээж бас өөрийнхөө мэдлэгийг дэвшүүлнэ баг. За төрийн сэргэлт одоо камертон намтлагийн ахлагч дуучин болд. За гэх мэт ер нь тэгэл манай Соёл Erdne би түрүү хэлсэн шүү дээ тий хуучин бүрэлдэхүүн состав байгаа. Соёл Erdneтэй холбоотой ер нь тий манай Соёл Erdne хамтлагтай холбоотой бүхэл уран бүтээн шүү дээ. Тэр ингээ бүгдээ нэг үрчлээ ярих юм бол бүгдээр л манайтай холбоотой яалтч байхгүй. Одоо миний тоглолтын дээр ирэх ёстой одоо ийм уран бүтээлчд бидэнтэйгээ хамт одоо тэр хоёрыг сайхан өнгөрөв. За дээр нь манай Улсын филармоны дэргэдэх морин орчуулгын хамт олон ирж би бас морин орчуулгахдаа бас нэг сайхан 2 номер бас бэлтэж байгаа. Тэгээд ер нь ямар ч гэсэн тэр орой бол сайхан хамтдаа баярлсан. Нэг үед Соёл Erdne намтлагийн үе үеийн бас уран бүтээлчд тэнд бол бас үзэгч түмэнтэйгээ
насаагчтайгаа хамтарч, насаа найзтайгаа хамтарч тэр тоглолтыг бол сайхан өнгөрөх бах гэсэн ийм ихтгэл дүүрээ сууж. Жилийн тоглолт их сайхан болох нь дээр нь таны энэ жилийн төрсөн өдөр бас их гоё болох нь тий. Одоо бодлоод баяр хүргэе танд. За баярлалаа. Наад алууг чинь төрүүнээс хойш хараад суулаа их чинь нэг ер нь амс чи цай гэхээс илүү наадах чинь амсаатах тийм үү гэж бодож байна. Яг л өглөө юм чинь тий. Тий. Энэ тэгээд та дараа нь энэс илүү уухгүй нь ш. Тий, хоолныхан тэгээд өмнө болон дараа нь энэ хэмжээгээрээ өдөрт 2 удаа ууж хахад таны бас эрүүл мэндэд тустай байх бах. Зөв. Энэ салаад их гоё юм аа. Энэ нэр тийм биш үү? Тийм эсгэлийн юм шиг. Ямар ч тийм нэг ерөөсөө чихэртэй биш байна. Тийм эсгэлийн юм шиг. Тийм. Таны төсөөснөөс арай өөр хамт байгаа шүү дээ. Тийм шал өөр хамт. Энэ чинь соо гэхээсээ илүүтэй тийм одоо юу гэх юм бэ? Нөгөө юм газ ундаа биш. Одоо нөгөө аршаан шиг гэх юм уу? Тийм сонин өөр. Энэ бас юу гэж болох юм бэ лээ? Та өөрийнхөө дуртай босод одоо юу гэдэг жүүснүүд байдаг штэ. Арай гоё амттай. Тэднэр дээр хольж бас ууж болох юм билээ. Зөв жоохон. Дангаар нухад яг амтанд нь жоохон тасахгүй байвал. Тийм юм байна. Тийм гэж болох юм билээ. Тийм би нэрээ сая нэг мэдээлэл дээр бас нэмээд хэлэхэд манай Соёл Erdne хамтлагаас чинь одоо яг үлдсэн хамгийн залуу мэдээлч бол манай баярын ахын хонгор маань бас оролцсон. Тэгээд манай хүүхдийн пионерийн ордны одоо хан чимэг багштай найрал байна яг хүүхдүүд. Манай Соёл Erdne их сургуулийн Бадмаар ахлах сургуулийн төгс курсын сурагч. За мэдээж манай орчин үеийн хөгжмийн урлагийн техникийн оюутнууд тэгээд тэгэл тоочл яг л юм овоо олон уран бүтээлчд оролцсноо. Ямар ч гэсэн сонирхолтой бас тэр ороо сайхан л өдөр болох байх л гэж бодож шин. Энэ дарсан байгаа зүгээр үү? Гоё юм. За, өглөөний цай бол их сайхан амттай байна. Тэгээд насаагчтай маш их баярлалаа. Таны цаашдынх нь уран бүтээл, ажилтны амжилт хүсье, гэр бүл наад жаргал хүсье. Тэгээд хамгийн гол нь бас танд эрүүл энхийг хүсье. Эрүүл энх байж, урт удаан наслаж, олон сайхан шанарыг бас одоо өөрхөн урлагийн араас бас одоо зам мөрөнд гэлтүүлж, төв чиглүүлж бас явах хаа гэж бодож байна. Тэр хэмжээгээрээ та бас өөрөө суралцаж, магадгүй дараагийн бас одоо хойштой олон сайхан тоглолтууд байх бах гэж би бодож байна. Тэгээд танд хамтдаа урилга хүлээн авч өглөөний цай авч аваад маш их баярлалаа. Хэмжилтсэй. За баярлалаа. Тэгээд миний тоглолтыг ч гэсэн бас маш сайхан болоход ер нь маш олон хүмүүст дэмжлэг тусалцаа. Өөрсдийнхөө хамгийн сайхан сэтгэлийг манай ах дүү нэрээс ихсүүлэх манай даами маань бас дүүгийнх нь хүүхд Бацаяа. За тэгээд манай нутгийн зөвлөлөөс одоо мөнгөсүүлд ер нь тэгэл яриа л маш олон сайхан одоо найз нөхд маань төгсөгчд маань ер нь бүгдээрээ л их өөрсдийнхөө боломжоор олон сайхан одоо хүмүүс ах дүү нар маань ч гэсэн бүгдээрээ тал талаас маш их сайхан дэмжиж байгаа. Миний сэтгэлийг бол аявуух одоо битгий шантраарай, битгий ядраарай. Энэ сайхан тоглолтын ард бол гархан таны одоо бас чухал шүү гэдгийг бол маш их ирч хүч өгч байгаа. Тэгээ мэдээж энэ тоглолтыг бол хамгийн түрүүнд л одоо миний хайр гэр бүл үнэхээр одоо хамгийн номер 1-тэй зогсож байна. Тэгэхээр та нартай маш их баярлж байгаа. Би та бүхэндээ итгэлийг бол алдахгүй. Сайхан тоглолтын ард бол гарч чадна гэдэгт одоо итгэл дүүрэн байна. Ямар ч байсан та бүхний 5 сарын 9-ний орой соёлын төвөргөний тайзнаа та бүхний заавал ирж бидэнтэйгээ нэг орой өнгөрөхийг хүсэж байна. Тэгээд та бүхнийг ороход л их өвгөнөц огтолд хүлээж авах хаа гэж найдаж байна. За баярлалаа. Өнөөдрийнхээ өдрийнхөө ажилд бас амжилт хүсье. За баярлалаа. За сайхан бодлоо. За баярлалаа.